Бодибилдинг хамгийн их зардалтай спортуудын нэг гэдгийг та мэдэх үү? Мөн хамгийн их тэвчээр шаарддаг спорт. Тэгвэл энэ спортоор 17 жил хичээсний эцэст Монголын мистерээр тодорсон нэгэн нэвтрүүлгийн маань зочин болж байна. Баянхүү ахаа би яаж тань шиг болох вэ? Гэхдээ энэ дэлхий дээр Баянхүү ах цор ганц болохоор тэр хүн шиг хэн ч байж чадахгүй. Үнэхээр өнөөдөр Баянхүү ах бол ялагч. Баянхүү ах чинь бол бараг домог гэж хэлэхээр л юм шүү дээ одоо. Бодибилдингээр хичээлж байгаа хүний ганц зорилго нь бол мэргэжил тамирчин болох зорилго.